зарим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид цахим хөгжил харилцан холбооны сайд учралыг ураад байна. Тэгэхээр өнөө өглөөхөн одоо E-Mongolia 4 тэгс ийм хувилбарыг нээчлээ. Тэгэхээр одоо өнгөрсөн хугацаанд ч одоо E-Mongolia 1 2 3 гэж явсан бол одоо энэ 4 дэх дэвшлэн гэж хараад байгаа. Гэхдээ энэ яг өмнөхөөсөө юугаараа одоо ахицтай гэдэг юм уу? Онцлогтой ийм одоо хувилбар гэж харж байна. 2020 оны 10 сард E-Mongol 1.0 анхудаа төрөө үйлчлэгийг цахимаар гар утсын нэг аппликейшнаар олгож эхэлсэн. Баггүй сад бэрхшээл туулсан. Олон янзын төрөл бүрийн системүүдийг нэгтгэх гэж нэлээдгүй басаадуудыг туулсан. Анх нэгтгэхэд нэг 120 орчим үйлчлэгэл цахимаар авдаг байсан. За. Тэгээд энэ тоог нэмэгдүүлэхээ хичээсэн. Гэсэн хэдий ч шаардлагатай хууль тогтоомжуудыг өөрчлөх шаардлага үүссэн. За, ямар хууль? Нэгэнсэндээ 2008 онд та мэднэ. Баяр дарганы засгийн газрын үе. Улсын бүртгэлийн багц хууль дээр 5 бүртгэлийг нэгтгэсэн. Тэгээд дараа нь үндэсний дата төв байгуулагдсан байдаг. Алтан үе дарганы засгийн газрын үе. Тэгээд үндэсний дата төв буюу Data Exchange гээд төрийн мэдээллүүдийг ингээд солилцдог анхны ордлогуудыг хийсэн. Тэгсэн чинь тэр дата төв гэдэг байгууллага буюу төрийн мэдээлэл солилцоод байгаа систем нь хуульгүй. Нөгөө системүүдээ хуульчлаагүй. Ард нь хувийн мэдээллийн аюулгүй байдал яригадаг гэдэг. Тийм учраас бид хуулийн мэдээлэл хамгаалах хууль, нийтийн мэдээлэл тод байдлын хууль, цахим гарын үсгийн хууль, кибер аюулгүй байдлын хууль гэдэг хуулиудыг их хурлаар баталсан. Тухайн үед инноваци цахим бодлогын байнгын хувьд дараа би ажиллаж байхдаа ажлын хэсгийг ахалж батлуулаад дараа салбарын сайд ирсэн. Тэгэхээр нөө хууль батлах, хэрэгжүүлэх хоёр бол тэнгэр газар шиг. Тийм шүү дээ. Ялгаатай. Тэгээд өөрөө тэр хуулийн хуулиудыг батлсны хуваар яаж хэрэгжүүлэх үү гэдэг басаад хэрэгжүүлэх сорилтуудыг хангаж ажиллах гэж нэлээ хичээсэн. Дээрэс нь E-Mongol 1.0 бол энэ хугацаанд ингээд хуйлуудаа гаргаад 67 журам гаргахаас салбарын сайд дээр төрөлдсөнөөс хойш одоо 2 журам л үлдлээ. Бүх журмыг гаргаад дууссан. Хуйлаа хуйлтаа гартаа болгоо. Ингээд яг 1 жилийн өмнө 4-р сард E-Mongol 3.0-ыг нээжсэн. Яг 1 жилийн дараа 4.0 өнөөдөр нээгдлээ. Яг өнгөрсөн хугацаанд одоо 3-4 жилийн хугацаанд E-Mongol-ийн систем одоо ингээд нэвтэрсэн гэж байгаа боловч тухайлхан бол эрүүл мэндийн салбарт одоо ингээл нэг газар шинжилгээ өгөхөд ингээл тэр шинжилгээний хариуг ингээд цаасаа бариад өөр эмнэлэг дээр очиад хитэн тийш нэгэ барин явдаг нэг юм байсан шүү дээ. Та ч гэсэн өөрөө бас ингээд өвдсөн үедээ бас олон зузаан шинжилгээний цаасыг хадгалах шаардлагатай гэдэг үсэн шүү дээ. Тэрийг одоо ингээд E-Mongol руу яаж нэвтрүүлж байгаа юм бэ? Би ер нь салбарын сайд дээр томилцсноос хойш тийм асуудалт их тийм сэтгэл гаргаж иргэн талдаа харж асуудалт шийдэл гаргахыг хичээдэг юм ирмэлцтэй болсон. Тэгээ өөрөө нөгөө имлэх дудаа хэвдсэн. За тэгээ тухайн үед бол би эмчнэрийг хараад юм механик ажил, техник ажилд ямар их цаг зардаг юм бэ гэдгийг бас харж ирсэн. Ялангуяа нөгөө имлэгээс имлэгийн хооронд шилжихэд нөгөө материалуудаа бүгдийг нь хевлээд аваад явдаг. Тэгээд чиний хамгийн сүүлд өгсөн шинжилгээ чи хаана вэ гэхээр намайг ч нөвдцсэн байхад манай гэрийнхэн чинь хизээ шинжилгээ өгсөн юм бэ? Тэгэхээр хүн өвдлөө гэхэд тухайн хүний хамгийн сүүлд хийсэн шинжилгээ чинь армаар шүү дээ. Олддгүй юм байна. Тий. Аль имлэгт хийсэн чинь мэддэггүй юм байна. Тэгсэн дараа нь энэ асуудлыг юу нэ цахимжуулах хэвээр. Гэдэг би бүрэн ухамсарласан. Дараа Солонгост нөхөн сэргийн эмчилгээнд очиход Солонгост харж ирсэн юу гэхээр ерөөсөө нэг юм iPad-ын дээр оруулж ирэл. Цахимаар ингээ гар үсгийн зурулаад. Тэгэл бүх юм миний архив үсчдэг. Миний зөвшөөрлгүйгээр хин нэг миний эрүүл мэндийн түүхийг хардггүй. Аа, эмчээс бас. Тий, эмчээс бас. Заавал би зөвшөөрөх ёстой гэдэг. Таны энэ шинжилгээг хармаар байна. Гэхдээ тухайн өөр эмч хүсвэл тэр эмч зөвшөөрлөг нь би зөвшөөрлөг. Тэгж. Гэтэл Монголд хуулийн мэдээлэл амгаал хуульгүй байхад би жишээ нь нэг тасаг төвчлээ гэхэд өөр тасгийн эмч суралцах дөрөг. Энэ бол өөрөө тийм эмзэг байдал байхгүй. Тийм учраас хуулийн мэдээлэл амгаал хуулийн дээр хүний эмзэг мэдээлэл эрүүл мэндийн мэдээллийг хамруулад мэдээллийн зөвшөөрлөөр л одоо заавал мэдээллийн зөвшөөрсөөр ашиглаж боловсруулна. Дээрэс нь хууны эмзэг мэдээлэл бол хууны нууц тамаархыг хөлчилж өгсөн. Одоо бол мэдээллийн зөвшөөрлөөр тэгж эрүүл мэндийн мэдээлэл харахгүй шүү дээ. Монголд бол тийм байхгүй. За. Тэгээд сая энэ E-Mongol 4.0-ийн маш онцлог юм бол эрүүл мэндийн салбарын цахимжилт. Арилцаа холбооны хэмнэл дагуул, Starlink, гайл салбарын том том асуудлуудыг хөндлөөлдөө эхлүүллээ. Гэхдээ энэ бол эргэн төдийлөн өнөөдөр ойлгох хүрэхгүй байгаа даа шүү дээ. Бид нар мэдрэхгүй байгаа даа шүү дээ. Яг түр энэ бол өөрөө улс орны төрийн бодлого байхгүй. Яг эргэн өдөр тутам хаана нүүр тулдаг вэ гэхээр эрүүл мэндийн салбартаа нүүр тулдаг. Тийм.
боловсролтой нүүрд бол бүртгэлтэй халамжтай төрийн үйлчлэгэд. Тэгээд эрүүл мэндийн салбарын захимжилтийг хийх гээд нилээдгүй хичээсэн. Тэгээд Монгол Улсын ерөнхий сайдын захирамж гараад надаар ахлуулаад хувийн 7 систем үүсгэсэн компаниудын төлөөллийг төрийн дэргэдэх нэг IT төвүүдийг оруулаад эрүүл мэндийн сайд бас оролцоод ингээд энэ ажил өрнөсөн. Тэгээд энэ салбарт 800 гаруй хувийн болон улсын эмнэлгүүдийн мэдээлэл солигддог болсон. 800 гаруй хувийн улсын өрхийн эмнэлгүүд ингэ чинь тоонууд байдаг юм ба шүү. Бид нар ингээд бүх мэдээлэлээ солигддог болж байгаа юм. Тэгвэл би очиод үзэхээр өрхийн эрүүл мэндийн төвч бай, хувийн эмнэлгүүд ч бай, систем дээр шивдгүү гэж шивдэг. Одоо ингээд таны ингээд сторыг чинь ингээд шивж байгаа шүү. Тэгсэн мөртлөө яагаад цаас нэхэд өгнө гэсэн чинь тэнд шивж байгаа материал нь бусад мэдээлэл солилцож байгаа эмнэлгүүдтэй солилцож чаддаггүй. Тийм шүү дээ. Өрхийн эмнэлгдээ ингээд анкет бүглүүлчихэд байгаа. Дахиад дөрвөн эмнэлгдээ дахиад бүглүүлнэ. Улсын эмнэлгдээ дахиад бүглүүлнэ. Энд чинь бүр тэгэхээр эднэрийн хооронд нь холбох ажлуудыг хийгээд салбарын 100% хуулийг би нэг хөндсөн шүү дээ. Манай яам санаачлаа засгийн газраас. Энэ 100% хуулийн дээр эрүүл мэндийн хуулийн дээр өөрчлөлт орулсан юм. Яагаад гэхээр нөө бичиг баримт гэхээр заавал бичгээр одоо хэвлснэг бичиг баримт гэж ойлгот юм. Манай хуулинд тэгэхээр 100% хуулийн салбаруудыг хөндөхгүй болохоор нөгөө цахимаар явж байгаа бичгийг ч гэсэн цаасаар хэвлэе хадгалаад байдаг хэрэггүй төрийн албаагч нар. Тийм шүү. Яг гэсэн чинь архив албаны хөтөлбөрийн хуулийн дээр цахим болон цаасан баримт бичиг зөрүүл цаасанг нь барина гэх хуультай. Тийм шүү. Тэгэхээр төрийн албаагч нар чинь хэвлэхийн зүр яах юм? Ирэх 100 үр дагавар үүсвэл хууль шүүхийн өмнө очивол яах юм? Хамгаална шүү өөрийгөө. Тэр хэвлэл буруу биш. Тэгэхээр энийг шийдхийн тулд архив албаны хөтөлтийн хуулийн дээр тухайн бичиг баримт цахимаар боловсруулагдсан бол цахимаар хадгалж болохыг зөвшөөрсөн. Тэгээ бичиг баримт бол цаасан ба цахим байж болно гэдгийг зөвшөөрсөн. Ингээ эрүүл мэндийн салбарын гацаа арилаад дээрэс нь мэдээлэл солилцох журмыг эрүүл мэндийн сайттай хамтарч батлаад тухайн хувийн эмнэлгийг ямар систем хэрэгжүүлж байгаас үл хамааран зөвхөн стандарт шаардлагыг тавьчихсан. Энэ стандартыг хангуул мэдээлэл солилцгээд тэгээ нөгөө эрүүл мэндийн салбарч мэдээлэл солилцоод эхлэхээр манай нөгөө ийм Монголын ард байдаг нохур гэдэг системтэй холбогдчих эхэлсэн. Тэгээд маш их ажил өрнөлөө л дөө. Гэхдээ эндээс нэг тодруулах асуух юм байна сада. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төсөл баха. Энд чинь эрүүл мэндийн яам дээр нэг төсөл явж исэн шүү дээ. Тэгээд энэ төсөл чинь ингээд яагаад ингээд одоо яг амьдрал дээр хэрэгжихгүй ингээд гаццсан бэ гэдэг асуудал байна. Тэгээд тэр одоо цахим эрүүл мэнд гэдэг тэр төслийг хэрэгжүүлж исэн эрүүл мэндийн яамныхан өөрсдөө ашиг сонирхлын зөрчилдөлтэй авилахлын асуудал үүсэд шалгагдчихаг. Тэгвэл танаа яам дээр энэ асуудал шилжиж ирээд нэг 2-3 сарын хугацаанд л ингээд одоо хэрэгжүүлэх боломж байсан юм байна шүү дээ. Тийм үү? 2015 оноос хойш Дэлхийн банкны цахим эрүүл мэндийн төсөл хэрэгжсэн юм байна. Бараг 9 жил болсон. 19 сая доллар. Тэгээд цахим эрүүл мэнд гэдэг чинь элэгдээд нөө үг элэгдэн гэж байд юм шүү дээ. Нөө модноос гарна гэдэг шиг. Цахим эрүүл мэнд гэхэр итгэл үнэмшилгүй болоод. Тэгээ энэ ер нь яагаад ийм байдалд хүрчвэ гэсэн төсөл хэрэгжихтэй нөгөө мэрэгжлийн худалдаа авалт хийж байгаагүй юм бэл. Тэр өөрөө юу үсэж байгаагаа хэлээгүй. Хувийн байгууллага тэр юу хүсэж байгааг нь мэдэхгүйгээр бага ажил хийсэн. Тэгээ хоорондоо уулзсан чинь ойлголцоог. Тэгээд ингээд маш их гацаа гараад. Тэгээд хамгийн сүүлд Дэлхийн банк хөндлөнгийн аудит хийлгээд энэ хангалтгүй гэдэг авцсан. 23% хэрэгжилттэй хангалтгүй гэдэг. Тэгээд бүрэлдэхүүн хугацаанд үү? Тэгээд Дэлхийн банк төсөл зогсооцсон. Саг хүчлээ зогсооцсон. Тэгсэн чинь хувийн компаниуд нь за бид нар одоо нэгэнт ажил хийсэн учраас мөнгө авна гэж зогссон. Дэлхийн банк санх хүчлээ зогсооцсон. Тэгээд ерөнхий сайд захирамж гаргаад за энийг ер нь одоо шийдвэрлэх ёстой гэж шийдвэр гаргаад манай одоо энэ эрүүл мэндийн сайд чин зөрийн сайд бол маш том улс төрийн манлайл үзүүлсэн. Мэргэжлийн хүмүүс наад ажилла хийгээ. Учирлаа. Тэгээд хоёулаа бол одоо улс төрийн хувь дэмжиж. Шаардлагатай журмыг гаргая. Шаардлагатай тушаалыг гаргая. Гацааг нь гаргая. Чи наа 100% хуулиа хэл би журмыг хурдлуулна гэд. Ингээд ажилласны үр дүнд энэ ч ерөөсө 3 сарын хугацаанд гацаанаас гарлаа шв. Тэгсэн чинь одоо үн шв. Өнөөдөр 3 жилийн шинжилгээний хариу ийм Монгол дээр би өөрөө яваад орохоор миний шинжилгээний хариу гэд үзүүлсэн чинь миний одоо нөгөө ийм бичиг харуулад байгаа шв. Тэгсэн чинь 2020 оны 11-р сарын 5-нд би эмнэлэгт анх хэвтэн шинжилгээ өгсөн байдаг. Тэрнээс агуулад 5, 6, 7, 8, 9, 10 гэд өдөр болгон хяналт тавьж байгаа шв. Шинжилгээ рүү би одоо хэд хоног харлаа. Тэгэхээр сайд хүнийх бол за 3 жилийнхэн орчт юм биш. Манитих бол одоо тэгээд одоо нэг одоо гар утсаа асгаад мөнхтүүл гээд ороод та ийм шинжилгээний хариу гэдэг үз. Тэгээд улсын аль имлэг та үзүүлж ирсэн. Тэрийгэ тавихад таны 3 жилийн дотор үзүүлсэн бүх шинжилгээ гараад ирнэ. Би одоо 3 хоногийнхыг л аригж орсон болов уу бодсон. 3 жил орсон. Дээрээс нь эмийн жор байна шүү дээ. За. Эмийн жор гэдэг чинь цагдаагийн байгууллагуудаар бүр гимтэрэг бүртгэсэн шүү дээ.
хуурамч эмийн жор үүсгээд сэтгцэд нөлөөлөх бодис их хэмжээгээр авсан. За. Хэрэг бүртгэгдсэн. Нэг юмсанда гаргацгүй бичдэг шүү дээ нэг юмсан. Тэрийг нь аваад хуурамчаар үлдчих эм авсан байгаа шүү дээ. Дээрэс нь хуучин бол нөх хөнгөлтэй өмдөл ордог гэсэн. Одоо эмийн жороор л авч байгаа бол бүгд эмийн жорч орно. Та жишээ нь одоо жороор авдаг юм гэж байна шүү дээ. Жоргоо авдаг юм гэж байна. Жороор авдаг юм чинь эм рецепт ингээд бичээд өгч байгаа шүү дээ. Зөвшөөрөл. Тэр жорч нь шууд шивэгдэхэд таны энэ дэр ороод ирэхээр аптек та тэрийг үзүүлнэ. За мөнхтуул гэдэг хүн ийм одоо эмийг тэр эмэлгийн эмчээр бичүүлсэн би нэг авъя. Гэхдээ тань тэр эмийг өгнө гэхээр энэ дэр шүү дээ. Эм тэр эм хэрвээ танд гаар байх шаардлагагүй. Гаж нөлөө үүсгэж байгаа бол шууд явуулна. Энэ энэ гаж нөлөө үүс. Тэгээд нөгөө доозоо мэддэг болно. Тэххгүйгээр ингэдэг юм байна. Одоо жишээ 2 дугаар эмэлгийн эмч эмийн жор бичээд өгчүн. Тэнгүү тэр хүн 1 дугаар эмэлэг дээр очиж дахиад бичүүлчихдэг. Тэгэхээр нөгөө 2 3 удаа аваад доозоо хэтрүүлчихдэг. Тэгээд ер нь монгол хүн гэдэг чинь өөрөөсөө баг эмч болцсон хүмүүс юм байна шүү дээ. Манайхан шиг ингээд ханаа төрлөхөөр эрдөө мэт юугаараа. Ханаа төрөхөөр лаа хийчих. Ингээд би эмчилчдэг. Өөрөө үний нэрийг шууд мэддэг, энийг хоол шиг хэрэгэлдэг хүм ард түмэн ер нь дэлхийд байхгүй шүү дээ. Уу бид нар ч бас цаг зам муутай тэгэл өрхийн имлэг дээр дараа нь дүүргийн имлэг дээрээ очирлаа суучих цаг. Одоо жишээ нь айл болгоны эхнэрүүд адилхан. Одоо манай эхнэр ч гэсэн тэ хүүхэд танаад үзвэл али эритромицин олоод өгье. Тэгээ ийм сироп уулга муулга гэхэл бүгд имч. Тарх амтиудгийн мэдж амтиудтай болгох шүү дээ. Тэгэхээр эмчний юу болдгоо гэхээр яг тухайн үедээ ингээд амжилгээ хийж байгаа ч гэсэн тухайн хүн тэр юм ямар нөлөөтэй байсан юм. Хідэн доозор уугаад ер нь үйлчилсэн юм уу? Үйлчлээг юм уу гэдэг чинь ийм Монгол дээр түүх болж орж. Дас л болсон антибиотикч орно. Тий, дээд орно. Дээрэс нь танд бас хэлэхэд одоо жишээ нэг эмнэлэг дээр очиод ингээд нэг эхоны зургууд, ситиний зургууд энэ төр ахуулдаг шүү дээ. Тий. Тэгээд тэрий чинь нэг хэрэг вагын хэвлээ тадглаад өөр эмнэлэг шилжиж гэхэд тэрийг нэг чирээл явдаг, олдөгчхүү. Одоо бол таны зөвшөөрлөгөөр энэ амбулаторийн карт дүгнэлт шинжилгээний энэ дүгнэлтүүдийн чинь зургуудыг эрүүл мэндийн бүх байгууллага хоорондоо шууд шилжүүлээд авдаг болцсон багхгүй. Тэр чинь цаг хугацаатайх орж чадж байгаа юу? Орж чадлаа. Одоо чинь миний шинжилгээний хариу байгаа бол насан туршиагүй миний 4 хүүхэд байна. За. Манай 4 хүүхдийн нэр ус энд орцсон баг. Миний дүү хүүхдүүдийн эмнэлэгт ямар шинжилгээ өгсөн бэ? За. Амбулаторийн ямар карт дүгнэлтүүдтэй юм бэ? Шинжилгээний ямар зургууд ахуулсан бай гэдгийг би хүүхдүүдэд би харна. Насан туршиагүй бол. Аа. 6 сарын 1-ээс өмнө бид нэр өнгөрсөн хугацаанд хийсэн одоо сургалтууд нь явж байна. Их хүүхдүүд ягаан дэвтэр. Тий. Манай багчаа одоо дөнгөж ой урж штэ. Тэгэхээр би нөгөө саяхан шинэ аавын ажлыг хийлээ штэ. Тэгэхээр нөгөө жирэмсний дэвтэр их хүүхдүүд ягаан дэвтэр жиж их ноцолцсон. Алий тэгэл нөгөө жирэмсний дэвтэр хаана байна? Чи аваад эмлэг дээр иргээл. Ягаан дэвтэргүүд үзүүлж чаддгүй л байсан. Тэгээ нөгөө ихнэр зарлаг буулгахаар би чин нөгөө нэг юм уу мэл хайгаад нилэн бол. Тэг их хүүхдүүд ягаан дэвтэр ихэр чи нөгөө хүүхэд вакцин хийлэх хүлчдэг. Тий. Одоо би чин заримдаа фактлж байгаа штэ. Ой хүүхд вакцин хийлгэсэн мартчихдаг тий. Тэгэл бас энэ чинь аав хүн байна да тий. Хүүхд вакцин хийлгэт нь бас нэг ихнэрээ дагуулад явчих хэвчээ шүү дээ. Тэгээ тэгэд байдаг. Тэгвэл одоо жирэмсний дэвтэр их хүүхдийн ягаан дэвтэр нөгөө нэг жирэмсний хүний хоног хугацаатай нь хяналтанд байснуудыг чинь сануулдаг болсон. Тэг мессежэр ирнэ гэсэн үү? Тий мессежэр ирнэ. Тэгвэл одоо энэ юм юу гэхээр энэ ийм Монгол 4.0-ийн гол онц гэх юм л аюугаа. За. Нэвтрүүлсэн анх. Хиймэл аюухан болвол мэдээл биг дата дээр үнс биг дата гэдэг бол маш их мэдээлэл байж ич түүн дээр анализ хийж тэгэхээр ийм Монгол нэгэнд мэн одоо олон үйлчлэгийг цахимжуулсан бол одоо та ийм Монгол руу орохоор та яадаг вэ гэхээр нөгөө яг хэрэгтэй үйлчлэгийг олж чаддаг айгүй олон байгаад айгүй олон асуултын гэж хааж байгаа. Тэгэл одоо чи юу болоод байна гэд. Тэнгүү та жишээ нь гайлар бараа оруулж ирдэг компани эзэн биш учраас танд тэр үг нь хамаагүй байхгүй. Та өртөг албатал мэдээлэл авахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр за мөнхтүүл гэж хүн хідэн настай хүү юм. Хідэн хүүхдтэй хүү юм. Юу хийдэг хүү юм гэдэгт чинь үндслээд танд үйлчлэгийг санал болгож байгаа. Аа, за за. Ахмад хүн яваад ороод ирэнгүүт тэтгэвртэй албатал мэдээллүүдийг санал болгоно. Аа, за за. Тэ. Тэгээд та одоо нийгмийн даатгал яаж төлдгийг гэдгийг шалтгаалаад үйлчлэгнүүдийг санал болгох буюу тэр биг дата дээр үндслээд хиймэл оюухан анх удаа ашиглаж эхэллээ. А тэгээ тухайн хүний нас одоо биеийн эрүүл мэндийн онцлог тохируулал асуудал төрийн үйлчлэгийг санал болгох. Тий. А за за. Тэгээд ингэ чи. Дээрээс нь ийм ухаалаг чатбот та болсон. За. Гадаад базууд авмаар байна би яах вэ? За та ингэрэ зөвлөж байгаа шууд хариулж байгаа. За за за. За ийм сайн дэвшил болсон. Гэхдээ нэг ийм асуулт байна. Та сая хэлсэн шүү дээ. 800 эмнэлгийг холбосон ийм Монголын сахим систем
нэвтрлээ гэж байна шүү дээ. Гэхдээ зүгээр миний ойлгосноор бол улсын имлгүүд л хоорондоо арай гэж холбогдсон. Яг хувийн одоо тэр жижиг имлгүүдэд ч гэсэн бид тэр үйлчлүүлсэн байлаа гэхэд тэр хувийн имлэгт үйлчлүүлсэн мэдээлэл тэр улсын имлэг дээр очиж чадах уу? Одоо чадчихаа болоод миний шинжилгээний хариу гарч ирж байна. Яг тэр өнөөдөр одоо сая төрийн ордонд эрүүл мэндийн яамнаас манай яам хамтраад нөгөө нэг сургалт хийж байна. Тэрэн дээр хувийн ившилт системийг нөгжүүлсэн 7 компани байдаг. Хувийн. Тэр компаниуд энэ ажлист орж ажилласан баг. Аа систем хөгжүүлсэн байгууллагууд. Тэр чинь нөгөө интернет дээр систем хөгжүүлсэн компанич байна. За. Сонгодод дээр систем хөгжүүлсэн компанич байна. Тэд нар ч бүгдээрээ нийж ажилласан байхгүй. За тэгээд дээрэс нь ийм л оюухан туршснаас гадна нэг сайн зүйлийг би бас хэлье. Анх удаа нөгөө ИК хийц гэд би чинь өмнөсөн хугацаанд нэг яриад байсан шүү дээ. Манай салбарын яам, манай ИМ Монгол актив хамтраад юу хийсэн бэ гэхээр хүүхэд алга болдог. Тэгээ хүүхдүүдийнхээ байршлыг мэддэггүй. Ийм л ус болчиход байна шүү дээ. Тэгэхээр e-kids буюу та одоо гар утсан дээр хүүхдийнхээ гар утсыг аваад ийм Монгол хүүхдийнхээ регистр хийгээд оронгууд QR гараад ирнэ. Ийм код. Тэгвэл та өөрийнхөө ийм Монголыг очиж уншвал. Та хоёр холбогч хүүхдтэй. Тэгээд хүүхэд сургууль дээр ирвэл конверт дарахад ээж рүүгээ сургуультай ирлээ гэд. Одоо жишээ нь энэ дэр би охин харж байгаа байхгүй юу? Өө мишэл сургуультай ирв. Оо мишэл гэртээ ирв гурван хүүхдэд хаягны лиг тавьчихаа. Хүүхд нь өөрөө тэр одоо утсан дээр коноп дарахад танд мэдээлэл. Мэдээлэл нь хаягна. Тэгмүү би жишээ нь хүүхдэд сараа сургуулаас нь авахд манай охин ингээд дадруу коноп дарчингууд би тэр байршил дээр дараа Google руу Google Map дээр гараад ирэнгүүд би байгаа газар нь очиод охин авчиад штэ. Эргэлээд. За за. Тэгэхээр хүүхдийн байршлыг тодорхойлж байна. Тэрээс цаар яриад байх шаардлагагүй. Тэгээ би хүүхдэд хаана явсныг мэдээд байна. Тэгээд дээрэс нь энэ хүүхдийн аюулгүй байдлыг хангах гэдэг байна. Дээрэс нь одоо ИГ хийцээ Монголын анхны 18 нас хүрээгүй хүүхдүүдийн сошиал медиа хийж оруулсан. Тэрний юу гэхээр Facebook шиг хүүхэд юмаа бичдэг, ангийнхаа группийг үүсгэдэг. Хүүхдийн Facebook гэсэн. Тэг, хүүхдийн Facebook. Тэгэхгүй бол Facebook-ээр чинь садар сам үзээд байна. Гин тэрийг сурчлаад байна. Томчуудтай холдоод шаардлага байна. Манай 6 настай охин хүртэл Facebook-т олчод байна шүү дээ. Өөрөө 18 настай гэж бичижэл орчод яваад ухаад суугаад байна шүү дээ. За за за. Яаж бичий? Гэхдээ энэ чинь орж ирээд аав дээр лайк дараад байна шүү дээ. За. Яагаад гэвэл мессенжерт их гэдэг нь аава гэдэг нь шүү дээ. За. Над руу нөгөө гэрте Wi-Fi таа уучраад над руу яриад байна шүү дээ. Лай ингээ видео кол хийж орж ирдэ шүү дээ. За. Тэгэнгүүт чинь эн чинь болохгүй зү. 18 тэ гэсэн хайг нэ гэдэг. Тэг чи хүүхдүүд ийм болчиход байна шүү дээ. Тэг яаж байгаа юм гэсэн чинь аавтайгаа ярих гэдэг нь гэдэг. За. Тэгэнгүүт нь ийм Монгол дээр чаттай болгосон. Аа за за. Ийм Монгол одоо шүү дээ. Иг хийцгээ хүүхдүүд ороод аава ээж нар оронгууд яг Viber шиг аа чаттай болсон. За. Тэгээд хүүхэд аавтайгаа ийм Монголоор ярьг. Аа. Ийм Монголоор мессеж бичгээл гэж. Үгүй. Тэгэхээр яг аав ээж нь юм уу эмээ өвөө нь тэр хүүхдийн тухай мэдээлэл хаана яаж явж байгааг ингээ хянаад байх боломжтой байх. А тэгтээ магадгүй зүгээр хакер гэдэг шиг бусад одоо буруу санаатай хүмүүс тэр хүүхдийн мэдээллийг ингээ харжих боломж бас гарчих вэ гэсэн болгоомжлол байна. Байхгүй байхгүй. Аа. Тэг одоо чинь хамгаалах тийм. Оо энэ чинь энэний чинь кибер аюулгүй байдал хадлагтай зурч төв ажиллаж байна. Хуультай байна. Аа. Хамгаалж байна. Хүүхдийн мэдээллийг хамгаалах хуулиар заавал зөвшөөрөл авч штэ. Гэтэл өнөөдөр та хар та дэлхийн маш олон ийм платформуд байна штэ. Telegram, Instagram, юу Viber, Myber тэ. Дур зоргоороо л хэрглэж штэ. Тэ. Энэ ер нь энэ өөр хүүхдүүд чинь ингээд дур зоргоороо цахим гейм төрөвтөрт чинь одоо цахимаар покер тоглодог боллоо. Тэгээ энэний чинь золиос болсон маш олон айл гэр бүлүүд байна шүү дээ. Тэгэхээр ер нь одоо энэ төр үүндээ санаа тавих нь зовних ёстой. Тийм учраас бид нар нэг тийм хоосон хязгаарлалт хийгээл, зохицуулт хийгээл дэлхийн нийт 8 тэрбум хүн хэрглэж байгаа Facebook, Instagram-ыг буруу шагаал ингэж болохгүй шүү дээ. Тийм учраас ийм Монгол дөрөв нь бол иргэний хамгаалдаг хиймэл оюу ухаад суурилсан шийдлийг шинээр нэвтрүүлээд 2020 оны 10 сард 110 үйлчлэгээ байсан ийм Монгол яа өнөөдөр 1200 үйлчлэгээтэй болж нэгдлээ. Оо бүр 10 дахь нэмчихэж байгаа. 1200. 1.7 сая хэрэглэгчтэй болсон байна. Дээрээс нь 200 зөвшөөрөл цахимдсан шүү дээ. Ийм Монголоор компани байгуулж байгаа. Компаний нэрээ хайж байгаа. Нийслэлийн зөвшөөрөл тооцогдохгүй бүх үйлчлэгийг цахимаар хүсэлт илгээгээд шууд эхэлж байгаа. Дугуй засваруу зөвшөөрөл авах хэрэггүй. За. Шууд цахимаар хүсэлтээ илгээгээд байршлаад явуулаад болоо. Зөвшөөрлгүйгээр үйл ажиллагаа.
Гэхдээ нэг асуудал дээр зүгээр яг хав эрүүл мэндийн салбар дээр жишээлбэл энэ зарим хуурамч эм тарианы асуудал дээр бол хяналт татгаад дутагдаад байна уу гэж харагдав. Миний 100% захимжуулна. Би хариуцлагатай хэлье. Эрүүл мэндийн салбарт энэ гайлаар орж үзэж байгаа импортын эм тариаг бүгдийг захимжуулна. Сая жишээ нь нөгөө эмийн бүртгэл драг инфо дээр байгаа шүү дээ. А үүнийг бид нар аюулгүй байдал дээр нь дүн шинжилгээ хийх гээд гейбер халдлага зөрчилтөд дэмжих нийтийн төв ажиллаж байгаа. За. Янз бүрийн халдлага байна уу. За, ингээд одоо үүний дараа яах вэ гэхээр гайлаар орж иж байгаа бүх импортын юмнууд дээр бид нар бүгдийн 100% захимжуулна. Зөвшөөрлийг бүрэн захимжуулсан шүү дээ. Эний агентлагийн зөвшөөрөл ий бизнес буюу ий Монгол дээр захимжаа дууссан. Аа. А одоо энэ импортын бүх юмнуудыг процессыг бүгдийг захимжуулна. Сая эмийн төр хорооны сонсгол дээр яригдлаа шүү дээ. Тэгсэн. На би ч өөрөө энэ эмийн төр хороог ахалж анх байгуулсан шүү дээ. Үгүй тийм үү. Тэгээд чин бүрэн гишүүн би нөө засгийн газрын гишүүн болсон учраас их хурлын төр хороог бол чин бүрэн гишүүн ахлаад анх би энийг санаачилсан. Монголд эмийн эмчлэрийн чадвар бус эмийн чанар дутагдаад байгааг би өөрийнхөө бие организмаар мэдэрсэн хүн багхгүй юу? Тэр хэрэгтэй юм нь Монголд байхгүй. Заавал гаднаас сахич. Тэр энийн жагсаалтыг шинжлэх ёстой. Энийн дүгнэлтэнд. Хоёр эрүүл мэндийн салбарыг бүрэн захимжуулад авилах ашиг сонирхлоос холдуулах ёстой. Яг үнэ. Тэгжиж гадаадын улсуудад хэрэглээд байгаа, үйлчлээд байгаа юмүүдийг эмийн жагсаалтанд Монгол оруулахгүй байж болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Наацх нь одоо ингээд энэ хавтар судлалын төвдөө одоо хэрэглэгдэж байгаа тэр химийн тариа бол энэ дэхийн хамгийн чанар муутай, хамгийн одоо хорвоо чанартай гаш нөлөө үзүүлдэг ийм л химийн тариаг манай эрүүл мэндийн яам ингээд тендерээр автсан. Тэгэл нөгөө тийгөө ингээд хүмүүс шахаад. Юу одоо сая тэр имлэг твдэж байгаа ч юу манай гэр бүлийнхэн чинь Facebook-оос л им хайлаа шүү дээ. Тий. Тэр нэг гар дээр тэдэн хүн тийм им байдаг гинэ. Олон дэрийг хөрхийн эмчнэр чинь үүдэн яаж яах гэхээр эний хангалтгүй учраас шаардлагатай юм олдохгүй учраас үл үзэж штэ зүдэрж штэ. Ер нь манай энэ эрүүл мэндийн салбарын бид нар их хайрлах хэрэгтэй мөлий. Яа тэгэхээр би өөрөө нөгөө нэг яг нэг солонгос нөгөө нөхөн сэргийгтэр очсон хүн учраас солонгост бол тий нөгөө уян зүй тавьдаг нэг юмч. За. Ариутгал нэг хийдэг нэг юмч. Аа. Тэ зүгэн суулдаг баг нэг юмч штэ. Гэтэл Монголын сүлэгч нар чинь бүр ингээ төгс хүмлэхгүй. Бүгдийн хийдэг. Дээрэс нь солонгос чөйнө гадны улсууд байна шүү дээ. Ерөөсөө өрөвслөс айдаггүй. Яагаад гэвэл антибиотик үйлдвэрлэдэг. Тухайн хүн тохирсон антибиотикийг үйлдвэрлээд тэрийг дарж чаддаг. Тэгэд солонгос хэлжсэн шүү дээ. Монголд хийсэн хагалгаа, Монголд хийсэн эмчилгээ дэлхийн стандартад нийцсэн. Ямар ч гомдол бидэнд ямар ч шүүмж өгөхгүй. Маш сайн юм байна. За. Танаа эмийн чанарал дутуу байна шүү. Ааха. Яагаад ийм амар удаа өрөвсөл тарахгүй удаачваа гэж хэлсэн. Монголын инженерийн чадвар бол бүр одоо харьцуулахгүй төвшөнд очсон юм билээ. Дээрээс нь манай эрүүл мэндийн салбарын жин хөрхи хэзэж ажил хийж байгаа хүмүүс шүү. Тийм шүү. Ерөөсө цалин баг байна. Намайг төр хандахгүй байна, төр хамгаалахгүй байна гэж хэлээд ажлын байр орхиж байгаагүй шүү. Өөрийнх нь хоёр хүүхэд халуураа төвтж байхад өвчтнийхөө төлөө шүнж гисэн ирдэг. Ийм салбарыг би өөрөө бие организм мэдэрсэж байна. Энэ салбарт цахим хөгжлийн сайдын хувьд туслах ёстой гэдэг ийм ихтгэл үнэмшлэрээ л би зүтгэхэд өгөх байхгүй юу. Дээрэс нь наад нэг гар утсан дээр тав сараар нөгөө AR буюу нөгөө видеогоор өргөн хэрэглэний имиджийг чинь тайлбарлаж болсон шүү дээ. Оо тэ одоо та үзүүл ингээ уншуулчаар орц найрлага одоо юм ингэж уушуу тэгж уушуу ингэж хэрэглээрэй гэд. Гэхдээ одоо энэ ингээд хэлээр ингээд маш их хуурамч дөрөө мэл юмуд их орж ирж байна. Тэгэд уугаал идэг ямар ч одоо үр нөлөө байдггүй. Энийг яаж сэргийлэх вэ? Гэхдээ яг одоо бид нар бол би бол цахим хөгжлийн сайдын хувьд эрүүл мэндийн салбараа бүрэн цахимжуулаад хяналттай болгоё. За. Дээрэс нь энэ эрүүл мэндийн салбарын үйлчлэгээ зөвшөөрлүүдийг 100% хүнээс амарлгүй болгоё. Ашиг сонирхлоос нь олдуулъя. Гэдэг л ажил миний ажил бол. Засгийн газар ч гэсэн, ерөнхий сайдын зүгээс ч гэсэн энэ эмийн төр ороо, энэ эмийн хяналтан дээр анхаарат, энэ эмийн агентлаг дээр ч гэсэн их фокус өгж, сайн нэр үйлчлэхний зөвшөөрлүүдийг бүгдийг захимжуулсан байхгүй. Одоо нэг тийм зөвшөөрөл авахуд байл хүмүүнтэй уулзаал, напорч ихэр байрал. Хоол ундд ороодох хэрэггүй шүү дээ. Тэгээ одоо энэ Монгол дээр шинэ эмчлэгийн эмийн цагийг захиалж, эмчийн цагаа захиалж, үзлэг онцлогын цагийг захиалж байна. Одоо дөрвөн байгууллагууд ганц л юм хийж өгсөн. Биеэр очоод үйлчлэгээ авал хурдан, цагмаар авал удаан байгаагаар болох хэрэгтэй. Тийм шүү дээ, бүр эсэргээр байгаа шүү дээ. Тэгээд очингууд хурдан байгаад байгаа ч биеэ очих гол дарин шүү дээ. Тэгээд цагмаар заавал үзэлтэй явуулаа. Тэжиж үйлчлэгээ ав. Гэхгүй бол
Очоод нөгөө ер нь бид нар хэдий болтол. Тэр эмнэлэг танд хүн байна уу? Тана дүү чинь тэнд байдаг гэсэн шүү дээ. Хийж өгөөч энэ төр гэдэг. Ийм юмыг бол бүрэн болж ийж байна. Авилга, ашиг сонирхол гэдэг зүйл чинь бүрэн буурна. Хүний самардгүй шийдэл чинь л өөрөө энэ сайхан нийгмийг бүтээдэг гэхгүй. Хүн байгаа цагт нойроо байдаг юм билээ. Тэгэлтэй. Тэгэхээр за яхаа ингээд цахим эрүүлмийн төсөл амжилттай хэрэгжиж эхэллээ. Гэхдээ энэ одоо манай наад зах нь энэ улсын эмнэлгүүдийн компьютерийн юу гэдэг лээ үзүүлэлт тэр хурд чадвар энэ төр бол тун хэцүү шүү дээ. Тэгэхээр дахиад л тэнд дээр оорч үсч. Ер нь үстэ энэ компьютер нь муу байна гэж хэлээд хүлээн гэдэг бол утгагүй л дээ. Тийм учраас бодлого эхэлж явах хэвээр хууль эхэлж явах хэвээр шийдлүүд эхэлж явах хэвээр. Одоо яахын дараагийн шатанд эрүүл мэндийн салбарын тунаг төхөөрөмж шинжилгээ хийх хэрэгтэй. Харин тийм. Аа тэгээд шинжилгээний хариуч бай, эрүүл мэндийн салбарч бай, ер нь төрийн үйлчлэгээ захимжсны ач холбогдол бол одоо орчин үед яриад байгаа нөгөө big data буюу нэгэнт учрал гэдэг хүний 3 жилийн шинжилгээний хариу ороод сүүлийн 4 шинжилгээнд дээр нь ямар нэгэн эргэлтэнд нь чи одоо магадгүй тэ үзүүлэлт муу энэ төр байвал бид нар энийг big data дээр анализ хийгээд учрлаа. Тэр эргэтнээ үзүүлэх болжээ. Тэр чинь муу шүү гэдгийг сануулдаг болох чинь хиймэл оюухан сөрөлсөн өрчин сэргийлэх ажиллахгүй. А ер нь хиймэл оюухан гэдэг юм бол мэдээллийг нэгтгээгүй улсад хиймэл оюухан гэж байхгүй. Жолоочгүй машин яагаад яваад байна? Жолоочгүй машин бол биг дата дээр л явдаг байхгүй. Өөр ус орол яах вэ? Урдуур автобус өнгөрүүл зогсох уу? Тэ? Гарц байвал зогсох уу гэдэг чинь мэдээлэл дээр анализ хийдэг. А мэдээлэлгүй бол биг датаг бол хиймэл оюухан байх. Яг нь инженеэр бол имэл бол. Тэгээ сая тэр шилэн ажиллагаа явсны дараа шилэн говой мен дээр нөө лицензүүд шууд автоматар хариулдаг байгааз. Тэр чинь хиймэл оюухан сургаж байгаа байхгүй юу? Ховд аймагт хамгийн их тусгай зөвшөөрөл эзэмшигч хэн бэ гэхээр тэр юм аа гэж хариулж шít. Баян онгорын аймагт хамгийн их тусгай зөвшөөрлөлт компани аль нь вэ гэж шууд хариулж шít. Хиймэл оюухан ямар нэгэн улс төр нэг хин нэгний үзмжээр хандлагаар шууд тусгахгүй шít. Технологич ари халаг байхгүй байхгүй. Яадаг вэ гэхээр технологи төс тасдаг ичиж мичихгүй шít. Шууд хэлнэ шít. Тэгэхээр эрүүл мэндийн салбар хангалттай цахимжлаа гэхэд одоо ингээд тэрийн тэтгүрээ авах гэж байгаа энэ одоо халамж авч байгаа энэ хүмүүсийн бас үйлчлэгийг яаж одоо хурдан шуурхаа болох вэ гэдэг асуудал байна. Хэдэн тийш нь явуулдаг? Нэг халамж руу, нэг нийгмийн дадал руу ингээд явуулдаг. Тэгэхээр яг нэг үеийн бодвол одоо 1200 үйлчлэгээ захимжсан. Дээрээс нь хурдан цэгүүдгээд улс орны хэмжээнд 150 цэгтэй болцсон. Хуучин хороо болгон дээр бүртгэх судаг байсан шүү дээ. Улсын бүртгэгч. Одоо бүртгэгч нар нэгч байхгүй та очиж үзээрэй. 204 хороон дээр нэгч улсын бүртгэгч байхгүй. Хэн байгаа гэж хурдан оператор гээд манай цахим хөгжлийн зохицуултын газрын нэг нөхөр сууж байгаа. Хорооны тодорхойлох ахуй байсан. Тэр хүн чинь 472 үйлчлэгийг ганцаар үзүүлээ сууж байгаа шүү. Ганцаараа. За. Хуучин чинь бүртгэл бүртгэлээ хийдэг татвар татвараа л хийдэг байсан. Одоо тэр нөхөр 472 үйлчлэгийг ганцаараа үзүүлээ хурдан цэгтэр сууж байгаа. Тэгээ энэ 20 минутын хот гэдэг байгаа концепт чи ерөөсө төрийн үйлчлэгийг ойртуулгаад энэ хурдан цэгүүд чинь төрийн үйлчлэгийг дэрэгдэн авчирч байгаа юм. Нэрээ өнгөрсөн 7 хоногт улсын хурал дээр энэ хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль орж ирээд 20 минутын одоо хот гэдэг ийм стандартыг нэвтрүүлнэ гэд яриад эхэлчихлээ л дээ. Энд дээр би жоохон эргэлзэж байна л да. Наад зах нь л одоо энэ төвчрлийг яаж давж гарах уу гэдэг дээр чинь яаж 20 минутын хот чинь одоо үйлчлэх юм бэ? 20 минутын хот концепц гэдэг бол нэг Монгол яриад байгаа юм биш ээ. Энэ бол дэлхийн бүх улс орнууд ингэж хөгждөг. Яагаад гэхээр ер нь яагаад ингээд хотын төв рүү бүгд ингэж урсгалаад байгаа гэж ирдэг юм. Яагаад гэвэл төрийн үйлчлэг авахгүй ч л юм. Үйлчлэг авахгүй. Жишээ нь Улаанбаатар хотын 86 га дээр төрийн үйлчлэгээний 80% төвлөрчөөд байна шүү дээ. Цөхөдрийн талбай тойрол. Тойрол. Тий. Тэгэхээр тэр Сонгэн арганд байгаа иргэн, Баянзүрхэд байгаа иргэн, Налагт байгаа иргэн төрийн үйлчлэгээ авах гад төрийн ирэх нь дамжиггүй. Тий. Дээрээс нь залуучууд ихтэй орон. 3 хүн тутмын нэг нь хүүхэд, нэг нь залуу. Тий. Залуу хүн ямар байгаа? Шангрилад орж кино үзмээр байна. Тий. Кофе бинт орж кофе уумаар байна шүү дээ. Тий. Сайхан төв талбайгаар ихтлгүй өмнө найз охинод агуулад алхамаар байна шүү дээ. Аа. Эсвэл тэр зүүн салагаар алхах юм уу? Толгойдоор алхах юм уу? Аа. Ямар ч орчин байхгүй шүү дээ. Толгойдд хүн амьдарч байна. Зүүн салагт хүн амьдарч байна. Тий. Яармагт хүн амьдарч шүү дээ. Ягаад тэр газар кофе бин байдгүй? Ягаад тэр ягаад кино театр байдгүй? Ягаад нохон байгууламж байдгүй юм бэ? Тэгээд төвжрэл төвлөрлийг шийдгийн тулд ингээ механикар тэгс сондгоо гисэр байгаад хэдий явах вэ? Өнөөдөр 1990 он 500 нэг нэг 50 мянган өргөтэй гүйтэй байсан хотын хүн ам өнөөдөр сая 700 өрчөөд байна. Тий. 2013 онд одоос 11 жилийн өмнө сая 300 байсан шүү дээ. Тий. Энэ тоо ингээ өсөд байна.
Энэ цаашаа дийлдэхгүй. Дийл хотод орох хүмүүсийг хөдөө яв гэж хэлэх биднэрт байхгүй шүү. Тийш үү? Хүн зах зээлээр дамжаад соёлоо дагаад ирнэ шүү дээ. Ирэхгүй юм биш. Ирэлгүй ирэлгүй яах юм. Эсвэл та нарын машин их байна гэж өөрийнх нь мөнгөөр авсан машиныг чиний машин унуулахгүй гэж хэлэх биднэрт ирэх байхгүй шүү дээ. Аа тэгэхээр энэ механик шилжилтүүдээс гадна 20 минутын хот концепцгээр хотын энэ удирдлагуудыг дүгнэхтэй нэг л зүйлэр үнэлээ. Гэдгийг энэ хуулийн тусгаж өгч байгаа. Энэ хот тосгоны хэрэгцэн байдлын хуулийг би их хурл дээр ажиллаж байгааг анхаарч байна л да. Тэгэд энэ зохион байгуулалтын асуудал иргэд тамаагүй. Нэгт ухаалаг хотын концепцийг боо урдсан сэргийлдэг ухаалаг хотыг бий болгоё. Нэгт нэгэнсэндээ бол ямар хотыг ухаалаг хот гэдэг вэ гэхээр иргэний хамгаалдаг. Урдсан сэргийлдэг. Болцшгүй эрсдлээс иргэний хамгаалдаг хотыг хэлдэг байхгүй. Тийм учраас дэлхийн улс орнуудын нэг камержуултыг тавиад камераараа хяналт хийгээд түүгээрээ дамжуулаад гимтэрэг гарахаас гимтэрэг гарсан бол илрүүлэхээс одоо бүх сэргийлдэг учраас тайван амгалан шүнж оройж явж байгаа ч дэргэд. За түүнтэй адилхан манай хот билнүү гэдэг асуултыг асуух хэвээр. Тэгвэл бид нар ийм Монголыг хийчлээ. Интернет сайжирч जैन. Хэмэл дагуул өөргөн гэдэг. Ингээд бид үдцүү бий болсон. Ийм Монгол 4.0 20 минутын хотод яаж нөлөөлөх вэ гэдэг ихтгэл бий тавилаа л дээ. Өнөөдөр ийм Монголын нээлтэн дээр. Ерөөсө 75,000 айлд буюу тухайн бүсийг хамарсан өрхүүдээ сонгоод хамгийн их төлж төлдөг. За. Айлуудыг сонгоод мэдрэгчүүдийг байршуулж эхэлсэн юм байна. Өнгөрсөн хэдэн жилд. За. Энэ мэдрэгчүүдийг юу ашиглаж байгаагүй юм бэ? Одоо өнөөдөр ийм Монголын нээлтэн дээр бид өнгөрсөн хугацаанд ажиллаад энэ утааны мэдрэгчүүдийг ийм Монголд олбсон юм. Айлуудыг. За. Тэгэнгүүт сая гэр ороолоор би өөрөө явд танилцлаа. Тэгээ тухайн айлд утааны эсдэл үсэд гэрт нь ямар нэгэн галын аюул утаа гараад ирвэл шууд тухайн айлын иргэн бүр лүү мессеж ирж байгаа. Та бутааны аюултай байдлыг үзлээ гэртээ хурдан хайраа гэдэг. За, маш их гуанзууд байна. Зоогийн газрууд, газар хоол гэдэг. Бид ч хоттоо газтай машин явж байгаа хүний алтан, хүний алтан юм алдсан хүмүүс шүү дээ. Алдчих гээд байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр одоо газны ямар нэгэн хоол унд хийгээд газ хэргэлдэг бол аюул учрах юм бол одоо 50,000 айл дээр мэдрэгч тавих хэрэгтэй. А үүнийг уцроод тохиол дуурдаг байх хэрэгтэй. Газнаас болж эрсдэл учруул. За вирус. Бакал өмсөд хүр зураад хэдий болтол байгалийн давагч хүчин зүйлийн өмнөөс тэмцэхвэ Монгол улс. Тийш үү. Тэгээд нэг хөрхийн нэг хуучирсан хувцастайгаа хідэн онцгойгийн залуучуудаа хэдий алдах вэ бид? Тийш үү. Энэ хүмүүсийн Алтай аймаг хайрлах зүтэртэ бид нар. Тий. Тэгээд энэ далангуудыг тойруулаад ийм сенсор буюу мэдрэгч нар тавих хэрэгтэй. Үер усны аюул гарах гэж байгаа бол төрүүлж тохиолдох хэрэгтэй. Мэдрэг. Энэ боломжтой. Ууца. Тэгээ хиймэл дагуул гэдэг юм яагаад хөрөх гээд байна вэ гэхээр цагаараа өөрчлөлтийг мэдрэх ёстой. Тэгэхээр ийм Монгол бол цагаараа өөрчлөлтийг тухайлан сануулж байгаа. Аа боловсруулж гисэн бид нар цэцэрлэгийн бүртгэл сургуулийн бүртгэл тэгэл ингээл мэдээллүүдийг явуулаад байна. Энд чинь иргэний хамгаалж байгаа зүйл. Тэр энэ голын дагуу одоо тэр далангуудаар тэр мэдрэгчүүдийг байрлуулж байгаа ш тэр үерийн одоо эрсдлийг мэдээлэх юм биш. Энийг бол гэхдээ ер нь нэг тийм би бодит биш юм яриагүй. Сая 75,000 утаа мэдрэгчийг хийчлээ. Одоо 50,000 газ мэдрэгчийг хоттоо нийлээ шийдвэрлэлчнэ. Тэгээд энэ далангуудыг тойруулаад мэдрэгчнэр байршуулад энэ асуудлыг ер нь ойрын хугацаанд шийдвэрлэлчнэ. Сая утааг ингээд явуулцсан. Тэр энэ бол тийм агаар юм биш. Энийг ухаалаг хот гэж нэрлэдэг байхгүй юу? Урдчлан сэргилдэг хотыг. Аа. Хоёрт 205 хороо гээд 100,000 хүнтэй хүн амтай. Хорооны дарга гэх нэг хүн байна да. Төсөө ирэх мэдэл байхгүй. Дэдээд иргэдэд нэг хэдийн хэсэг ахлах гэж. Нэг жижиг хоёр давхар байж байгаа. Хоёр гаргаж өгдөг юм биш үү? Жижиг нэг байж. Тий. Цалин баг. Тий. Ийм хүмүүсийг 100,000 хүнийг хариуц гэж хэлэх. Энэ чинь супер хүн байгаад чадахгүй шүү дээ. 200 хороог одоо 42 нэгж болгож одоо цомсгож одоо цомгохтохно гэдэг шүү дээ. Тэгэхэр ч одоо энэ нь тэгээд 205 хороог багсгаад шүү дээ. Тий. 205 хороо бүр багсгаад 42 болгохоор энэ чинь хүмүүстээ бүр хүрч чадах уу? Тэгэхэр ийм байга. 205 хороог 42 нэгж гэдэг бол бүс нутгаар нь шин шин юм хотууд үүсгээд энийг иргэд өөрөө сонгоод тэгээд тэр хотын дарга тухайн одоо бүсэд хамаарж байгаа компаниудынхаа татвар мөнгөийг хураагаад түүнийг нь иргэдтэй буцаад зориулдаг болгох ёстой. Ерөөсөө энэ 42 нэгж чинь тухайн нэгжийн удирдлагыг юугаар дүгнэх юм гэхээр танаа нэгж кино театртай юу? Танаа нэгж ногоон байгууламжтай юу? Танаа нэг цэцэрлэгтэй юу? Сургуультай юу? Танаа нэг юутай вэ гэдгээр нь үнэлнэ. Тэгэхээр тэр хүн ногоон байгууламжгүй нэгжийн дарга болвол тэр хүнийг
ажилламаа үйсэл гэж үзсэн шин. Тэгээ төсөв мөнгө тавихтаа хүртэл дутуу зүйлүүдэл хийн. Тэгэхээр одоо 4-5 хорог нийлүүлж ийж нэг нэгж бүрдүүлэх гэдэг ингэж би харлаа. Тэгэхээр тийм нэг нэгж чи одоо нэг бараг 50-60 мянган хүн амтай болох гэдэг нь үү? Гүй гүй 8,000-аас дээш бол нэг нэгж. Аа за. Улаанбаатар хотыг дотор нь 14 хот болгож хуваана гэд дүүргийн нэрийг хот гэж одоо нэрийн солиод тодорхой өөрчлөлт гарах уу? Дүүргийн засаг дарга гэдэг нэг хүн гэр орол ийг шийддэг, орон сууц ийг шийддэг, тэр асуудлуудын бүгдийг шийддэг. Ингээ бүгэн юм ингээд суухаар 360-70 мянган хүнтэй дүүргийн засаг дарга гэдэг чи одоо 3,000 хүнтэй, 2,000 хүнтэй сумын засаг даргатай ижилхэн статустагаар зүтгээ зүтгээд энд ямар нэмэр болох 42 нэгжтэй болоод эхлэхээр тэр нэгжийн дараа ганц л юм өгсөн. Нэг л зүйлээр индикатор үнэлнэ. За чи ногоон байгууламжтай болох хэвээр цэцэрлэгтэй байх хэвээр сургуультай байх хэвээр кофе шоптай байх фитнестэй. Энийг шийдэггүй хотын дарга ажлыг үнэлэхгүй. Би бүр энийг сая ажлын хэсэг дээр ийм индикаторыг тавина. Энэ 20 минутын хотын концепц стандартыг барьж ивэл үнэлнэ гэдгийг бүр ингээд тусгаж өгч байгаа. Хоёрт ухаарлаг хотын буюу IoT гэдэг энэ урьдчилан сэргийлдэг хотыг бий болох шийдлүүдийг заавал боловсруулахыг цусгаж өгч байгаа. Гуравт сандбоксийн орчин гэдгийг Монгол улсын Улаанбаатар хот дээр суулгаж өгөх ёстой буюу нэг өглөө сэрээд тэгс сондгоо хуваарлаж болохгүй. Нэг өглөө сэрээд одоо автобусын буудлаар орооч болохгүй. Тэр өдрийн цаг агарын байдлаас болоод ахчихсан шүү дээ. Тэгээ 5 хоног постийн өнгө болчих болохгүй бас. Ааха. Тийм биз? Иргэд эсэргүүцээд байх ёстой байл. Тэгэхээр энийг сандбокс хийн. За. Ямар нэгэн шин технологи Улаанбаатар хотод нэвтрүүлэх гэж байгаа бол туршилтын хугацаанд нэвтрүүлээд иргэдийн сандыг сонсцоор эцсийн шийдвэрлэнэ гэдэг хууланд нь бүр үгүй эсгүй бичиж өгч байна. Судлагаа туршилттайгаар нэвтрүүлнэ. Нэвтрүүлнэ. Гэтэл иргэдийн сандыг үндэслээд энэ танд энэ таны амьдралд сөргөөр нөлөөлж гинүү гэдгийг асуух хэрэгтэй шүү дээ бид нар. Дээрээс нь хотыг төлөвлөхдөө заавал big data дээр үндэслэх гэж байна. Тэр нь юу гэхээр орчин үеийн хотууд бол одоо нэг симуляц гэж юм яадаг. Симуляшн гэдэг. Энийг үхэхэр бодит нөхцөл байдлыг виртуал нөхцөл байдалтай харьцуулаад буюу ингээд онлайн виртуал орчин дээр хотыг тавьж хагаад машинуудыг явуулж туршдаг. Энэ нь ямар асуудал үүсэх вэ? Тэгээд ингээд симуляц хийдэг. Нөгөө big data дээр үндэслэн цахим төлөвлөлт хийдэг. Тэгжиж хотыг төлөвлөлдөг. Тэгжиж барилга байшин барьдаг. Тэгжиж замын хөдөлгөөнөө удирддаг. Тэгэхээр энийг заавал хий гэдэг нь хуульчлал ядаж цаашаа энэ хотыг авч явах хүмүүс үн үедээ тийшээгээ төсвөө хийг. Ядаж иргэдээ саналаа авдаг бол би ч бас энэ Монгол улсын иргэн тэр одоо хотын иргэн шүү дээ. Би ч гэсэн ирээдүйд саналаа өгмөрөн шүү дээ. Энэ надад таалагдахгүй байна гэдэг. Өнгөрсөн 7 хоногт улсын хурлын чуулган дээр ерөнхий сайд би засгийн газрыг аваад тэр хөшийн өндөрөө нүүя гэд амлалсан тэгээ тэр амлалсандаа хүрч чадах болов би бас нэлийн эргэлзэж юм л та. Тэгээд энэ одоо Улаанбаатар энэ Цөхөөтрийн талбайг тойрсон тэр төрийн байгууллагуудыг ч гэсэн тогтоос гаргаж чадах уу? Одоо чадахгүй бол цаашаа алхах газаргүй болсон. Сая 700 мянган хүн 5 жилийн дараа хэд болохыг таашгүй. Тийш үү. Урт хугацаагаар харвал өөрсдөө мандалах ёстой шүү дээ. Өөрсдөө мандалах ёстой. Багт өргөөр нь авч үлдэх ёстой шүү дээ. Одоо бүр эн чин одоо та ингээд гараал харахад ерөөсөө зөксөө зайгүй байш. Тий. Энд чи бит зөөр бетоны ширэнг болчлоо шүү дээ. Тий. Тэгээ эн чин нэг талаасаа ингээд байгаа шүү дээ. Нэг талаасаа сая шилэн ажиллагаа явуулахад 2000 оноос хойш бүх газар олголтоо тгийл болгосон. Нэг талаасаа магадгүй авилгын төвх. Нөгөө талаасаа тийм шүү. Тий, нөгөө талаасаа бол бүтээн байгуулалтын төвх шүү. Тэгтээ хот төлөвлөлтийн одоо тэр стандартыг эвдсэн бас нэг хот төлөвлөлтийн хаалт. Төрийн буруу шүү дээ. Тий. Хотоо буруу төлөвлөөд тэр газрыг компанид өгчөөд тэр компани мөнгөө гаргаа барьчихаар үгүй ээ буруутаж гэж хэлж болох уу? Тий. Тэр хүмүүс ч зөвшөөрлөгөө бариагүй байж шүү дээ. А гэхдээ нэг алдаа нэг юм гэхээр нийслэл дандаа барилгацсных нь баригдсныхын дараа зөвшөөрлийн өгөөд барилгын эхлэх зөвшөөрөл аваагүйгээр баахан барилга баригддаг байсан юм байна. Тийм шүү дээ. Барилга зөвшөөрлөгөө барилга барьчаад тэр нураахч асуу. Тэр нөө архитектор төлөвлөлт нь гаргаад ерөнхий төлөвлөгөөгөө яг бүр зайлшгүй зургуул баригдах газруудыг өөрчлөөл. Аа. Барилга. А түүний цаанд юу явж байна? Авилгал. Төрийн албан хаагчтай ашиг сонирхол. Тий. Яагаад үер ус болно гэдгийг мэдсэн үеж тэр комист онцгой байдал нь мэрэгжлийн яналт нь бүгдээрээ сууж ийж гараа өргөө дэмжицээ. Харин тий. Тэг мэдгий өлцсөн юм уу? Тий. Одоо гээд Монгол улсын энэ одоо төрийн сервер лүү
одоо өдөртөө хэдэн сая удаагийн одоо ийм халдлага одоо ирдгээ гэж байгаа. Тэгэхээр энэ гадны дотны тийм үү? Тэгэхээр энд халдлагаас одоо бүрэн хамгаалсан ийм технологи манад байгаа юу? Магадгүй нэг өдөр төрийн нууцаа алдсан сууж явах үед гэс ийм 2019 онд Эстонд оюутны сайд бид нэрийг ахлаад явсан. Эстоны зөвлөгөө үйлчилгээний гэрээ байгуулсан. Тэгээд бүх хууль хийгдсэн. За тэгээд ийм Монгол нэгдсэн. Энэ хуйлууд нэгдсэн до батлагдсан тоо холбогдуулаад 30 жилийн дараа кибер аюулгүй байдал хуульд толсон. Бид чинь ерөөсөө өмнө нь кибер аюулгүй байдал хуульж байгаагүй л шүү дээ. Одоо кибер аюулгүй байдлыг хуульд болсноор кибер хаалга зөрчилтөд тэмцэх нийтийн төв гэдэг байгууллага манай дэргэд ажиллаж байгаа. Ерөнхийдөө кибер зүйлийг тэргүүлдэг болсон шүү дээ Монгол улсад. Тэгээд кибер хаалгын мэдээлэл байнга авдаг. А үүн дээр нь иргэд аж ахуй нэгжүүд янз бүрийн хаалгад өртүүл хаалга зөрчилтөд тэмцэх нийтийн төв рүү ханддаг. Хариу арга хэмжээ авдаг. Ийм тогтолцоор хэлсэн шүү. А тэгжиж одоо энэ халдлага бол одоо сүүлийн сарын хугацаанд бол багасж байгаа. 7 хоног 77 мянга үртгэж ирсэн шүү. Кибер халдлага гэдэг чинь үгээр нь хоёр хөршөөс гадны улсуудаас ингэ янз бүрийн орлогууд хийгдэв. Гэтэ ер нь дээр энэ их улс төрж л. Тэгэ энэ их одоо намжрахал энэ зүйлч бид нар ийм зүйл хөдөлсөн. Тэгэхээр оюутны сайдын энэ 20 минутын хот тэр шинэ оршоо хөдөлгөө. Энэ 126 парламентын гишүүдтэй болсон бүсийн сонгуул тий энэ баялагын сангийн стратеги ордын 34% төрд аваад өнөөдөр ийм Монгол дээр хөрөнгөлийн данс иргэн болго харж штт. Ийм болгон ч намын бодлого биш штт. Энэ чинь улс орны бодлого штт. Би тэнц л боддог. Энэ баялаг сангийн үйлэн дээр жишээлбэл энэ хоромтлын данс иргэн бүр дээр ингээ үүсчээд байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо би жишээлбэл ийм Монголиараа ороод над дээр одоо ингээ баялагын хувь гэж хэдэн хувь ногдол ашиг байдлаар орч ийн. Одоо ингээ би бэлэн мөнгөөр цаашдаа авахгүйгээр ингээ боловсрол эрүүл мэндийн үйлчлэгээ ипотекийн одоо санхүүжилттэй бас ингээ одоо зохицуулах боломжтой болж ийн гэж байна. Тэрийг бид өөр хянаад явах боломж яаж гарах? Яг нь ер нь бол одоо иргэн болгон дээр хуримтлын данса харах боломжтой үүсгэж байгаа. Мэдээж энэ данс чинь Монгол банкын дээр нэгдэж байгаа шүү дээ. За яг ийм уулаар харагдчих л байгаа нь болохоос шүү. А тэгээ ер нь бол хуулиараа нөгөө хуримтлын сан байгуулагдаа тэрний эрүүл мэнд боловсролд зарцуулагданаа гэдэг ийм одоо хуультай шүү дээ. Тэг яг стратеги ордын 34% олж авсан ашиг орлогыг хуримтлын тэр дансан дээрээ өгөөж нэмэлэх юм гэсэн үг. Тэгэхээр одоо нөө стратеги орд газруудыг чинь төр эзэмшдэггүй байсан бол 34% нь автоматар эзэмшиж эхэлж шít хуулиар. Тэгэхээр тэр хуримтлал нь яг иргэн болгоны дансан дээр нэмэгдэж эхэл. Тэгэхээр энэ бол бас том түүх шүү. Тэгээ тийм учраас бол ерөнхийдөө ганцхан тавталгын ногдол ашиг бид сая 2 удаа. Тий. Авла. Бусад стратеги ордын 34% авах хуулийг л сая хийчихлээ. Тий. Сайжил шít. Тэгэхээр энэ иргэн болго өөрөө хянаад явнал гэсэн. Ийм л хууль. Тэгэхээр төрийн 1200 гаруй үйлчлэгийг ингээд захимжуулчлаа гэхээр энэ хэрээрээ нөгөө нэг төрийн зардал бас багасах цаг хугацаа эмдэх боломж гарч байна. Танд ямар одоо тийм тооцоо судалгаа байна? 2020 оны 10 сараас хойш 880 дээр бүм төгрөгийн хэмжилт хийсэн. Хөөх зөвхөн одоо энэ цаас хөвлөлтөн дээр үү? Гэж хэлээ тий. Хөөх гэж би биш шүү дээ. Хэд хэдэн судалгааны байгууллага гаргасан байна. Бараг ихний төрөг байна шүү тий. Дөрвөн Сүхбаатарын талбайтай хэмжих тийм их тоо тийм цэнц хэмжээний цаас амьсэн шүү. Дөрвөн Сүхбаатарын талбай шүү. Өө за за. Нэг Эвлийн замх. Хоёр Эвлийн замх гэлөө. Тийм судалгаа танилцуулж шүү өнөөдөр. Өө за за. Тэгэхээр тодорхой хэмжээгээр энэ хэрээр бас цаг зардал юм. Цаас. Унааны зардал, ирж очих зардал. Цаг байш шүү дээ. Гэхдээ ер нь цаг хугацаа гэдэг чинь үнэтэй үст дээ. Тий. Та одоо ингээд улсын хурлын гишүүн. Дээрээс нь одоо салбарын сайдын ажлыг хийгээд гэр бүлдээ цаг зарцуулж байна. Тэгэл хичээж байна. Гэтэ ер нь би бас гай ер нь хүүхдүүдтэйгээ их сайн ажилладаг. Би ч бас гэр амьтан хүн шүү. Тийм үү. Тэгээ ер нь хүн чинь хаанаас ирч хүч авах юм. Хаанаас одоо тийм ажлын тий энерги авах юм бэ гэвэл би бас гэрээсээ эхнэр хүүхдүүдтэйгээ хамт байж тийм авдаг төрлийн хүн. Оо за. Тэгэхээр одоо хүүхдүүдтэй нь зарим нь одоо ингээд мэрэгчлээ сонгох хэмжээнд очиж байна уу? Одоо дунд сургуулаа төгсчихв. Манай том охоо 10 дугаар анги төгсөж байгаа. Энэ жил. За. Тэгэл дараагийнх нь 5 дугаар анги. Дараагийнх нь дараа жил сургуульд орно. Баг нь одоо ой дөнгөж гарч штэ. Оо тийм штэ. Одоо тэгэхээр амбул 4 хүүхдтэй тэг сургуула. Өнөр олоола. Алдартаа болсон. Алдартаа ихээ одонгоо. Удахгүй аавна гэд. Манай их нэр бас баяр хөөртөө. Аа энэ жил ах уу? Тэгэнтэй. Ой хөрсөн багс та.
Тий шүү дээ, тий. Тэгээ алдар тэгээ одонгөө цахимжуулах ажил хийсэн. Тэгэхгүй нөгөө бичгүй бас би ч нөгөө зовлонг нь өөрөө үзэж байгаа. Энэ сайд нарт ер нь зовлонгийн сайн мэдрүүлж ивэл ер нь сайн яасан ч хурдан явах юм биш үү? Бүгд ихэ төрсийг ичлэгээрээ тий. Бүгдийг зоглуулаа. За. Өө юм болно шүү дээ. Тэр чин нөгөө яагаад ингэж исэн бэ гэвэл эрүүл мэндийн салбар буюу тэр жирэмсэн нөгөө их хүүхдийн дэвтэр энэ тэр цахимжаагүй байсан болохоор мэдээлэл нэгтгэж чадахгүйсэн. Тэгвэл дараа жилийн бүртгэлийг бол шууд иргэний өөрөө олоод өгч. Жишээ та таны хүүхдийн нэг өрсөн, та дөрөв хүүхдтэй та одонгоо аваарай болоо. Хүүхдүүдтэй нь ер нь аль сургуульд явдаг. Өөрөө уул нь одоо боловсролын салбарт бас бизнес хийдэг хүн шүү дээ. Тэгэхээр хүүхдүүд өөрийнхөө одоо гэр бүлийн сургуульд сургаж гэнэ үү, өөр сургууль сургаж гэнэ үү? Яг уу манайх чинь нөгөө гэр ойрхон. За. Ер нь үүштэй юм. Хүүхэд бол сургууль нөгөө ойрхон сургуультай сурдаг. Аа. Юм багхгүй. Алхаад орчдөг. Аа. Тэр утгаараа бол яг нөгөө гэрийнхээ ойрхон гэдэг утгаараа орчлон л явж байна. Тэр чинь зам гараад орчиж байгаа юм чи. За. Тэ. Тэгэхгүй болохоор нөгөө холдох гэхээр нөгөө зөөхөөс ахуулаад бас нилээдгөө бэрхшил байж тээ. Дөрөв хүүхдэд аль би ч бас өглөө бас нилийн манай ч бас 6 цагаас хойш их ажил өрнө шүү дээ. Тэр жоо ер нь сургуульд явна. Тэгээ бага цэцэрлэг түргэн эн чин. Та тэгээ би амжихгүй одоо засгийн газрын уралдаантай юм уу? Чуулганы уралдаантай гэж хаяад гар явуул. Засгийн уралдаан өглөө бол ямар ч асуудал байхгүй. 8 цагт эхэлдэг учраас. Охноо аваа гарчна. Аа зарим үед бол нөгөө чуулгантай 2 4 5 дахь өдөр бол би авч явах хоцорчих гээд үди 10-аас хөгжирчтэй. Тэгэнгүүт заримдаа ихнэр ингээл ингээ хуваар янз бүрээр л ойрлогч юм л да. Ер нь эн чинь бас том менежмент шүү. Гэрийн ажил гэдэг бол. Тийм шүү дээ. Танай охин одоо 10 дугаар анги төгсч ингээж шүү дээ. Ер нь зөвөр мэрэгжлийн чиг баримжаагийн таас одооноос охинтойгоо ярилцж гэнэ үү? Яг өөрийнх нь бодлоор явуулах уу? Эсвэл тодорхой хэмжээг бас өөрийнхөө бизнесийг одоо залгамжлуулах гэдэг утгаар нь бас тодорхой зөвлөгөө чиглэл өгөх үү? Яг манай охин бол өөрөө нөгөө юм хоёр нь багш хүн, ээж нь ч гэсэн одоо сургуульд л ажиллаж байна. Би өөрөө ч гэсэн ийм сургууль мөжлөгч нарын гэр бүлээс гаралтай. Тэгэл аль болох их ярьдаг учраас манай охин чи их тийм хичээлдээ сурлаг сайтай, өөрийнхөө сайхан чөлөөтэй илэрхийлдэг. Сая бас олон улсын төгөлдөр өрөөнд тэмцээнд орсон. Аюу тийм мэдвэтэй. Өө за. Бас авист гэдэг хичээл баг хий гэж. Одоо бас зүдэрж байгаа. Өглөө хичээл нь оройд одоо ядаргаанд орж ийн одоо болио гэдэг ингээд айгүй хэлдэг. Тэгээ хэд их юм идвхтэй охинтой байна. Тэгэхээр хичээлээ одоо болиоч гэдэг барь битэр техникэр битэрийн төвцөл орчод шүү дээ. Оо тийм үү бүр яг эсэргээр юм. Мэргэжлийн бол нэг их зөвлөхгүй байгаа уу. Аа би манай охин бол өөрөө шийдвэр гаргаад өөрөө мэргэжлийн сонгох хэмжээний чадвартай болсон. Тэгээ чи өөрийнхөө цаашаа чи өөрөө тэр мэргэжилдээ дуртай байх ёстой. Тэр мэргэжлэрээ чи амьдрах ёстой. Мэргэжил бол хүнийг насан туршид нь сайхан амьдруулах туслана. Тийм учраас чиний хоолоо олж идэх. Аа. Мэргэжлээ чи өөрөө сонгох ёстой. Тэрнээс биш би одоо нэг тийм дургуй зүйл рүү н хүчлээд байх бол зохимжгүйлэгч бодож байгаа. Та одоо нэг хэсэг бас ингээд ер нь баг үхэд бослоо шүү дээ. Тэгэхээр үүний дараахан удахгүй ингээд энэ сайдын ажлыг хүлээж аваад маш их ачаалттай ажиллаад эхлэхээр ер нь бас эргээд эрүүл мэндтэй нь бас нөлөөлчих гэсэн юм болгоомжтой танаа гэр бүлийнхэнд байгалах та. Битгий өөрийгөө ингэж цаг наргүй зүтгэе гэж хэлэхгүй юм. Үний ээж аав эхнэр хүүхдүүд мэдээж л одоо санаа тавилгүй байх юм те. Хэд их ядардаг, их тийх ядарч шүү ажиллаа хийгэрээ. Юу ажил амралтаа зөвхүүлээрэй хэлгүй байх уу хэлдэг. Гэхдээ би өөрөө ажил хийх тусмаа өнг орж ирч хүч нэмж байгаа гэж би бодож байгаа. Аа. Тэгээ би ер нь ирээд шууд ажилд орсон. Энэ 5 хуулийг ахлах чинь би ер нь тийм эрүүл мэнд бас дөнгөж тэнхэрч ирсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхэд надад эргэлдэж ирсэн хүмүүс. Та одоо ингэж ажил болж байгаа юм уу гэдэг. Гэт би өдөр өрх тусам сайжирч байсан. Цагаа зүс гайгүй болсон. Харин тийм ээ. Аа. Та сайдын ажлаа авч яхад бол нэлээд жин хайцсан. Царайн сонгох гэр байсан. Одоо бол буцаад өчрөл эргээд ирсэн байна л да. Тэгээд би таны ирсэн мэн гээд. Тэгэхээр мэдээж хүн ирч хүч ажилласаа олж авдаг. Тэгэхээр гжил хичээж. Одоо бол надад эрүүл мэндийн асуудал гайгүй. Би ямар ч ажлыг аваад гарчих хэмжээний одоо надад ирч хүч байгаа.
ер нь дажгүй байгаа шүү гэдгийг бас хэлье. Тэгэхээр энэ дэлхийн цахим хөгжлийн одоо энэ хурдыг Монголд одоо зэрэгцүүлээд аваад явах асуудал төр та нэлээд анхаарч байгаа гэж бодлоо. Тэгэхээр олон улсын технологийн компаниудтай мод Elon Musk ч гэмүү энэ одоо том компаниудтай бас ингээм хамтын ажиллагаа үргэлжүүлэх асуудал төр яаж анхаарч байгаа. Гэхдээ та Монголд SpaceX, Starlink ирсэн биз дээ. Албан ёсны Starlink Service Mongolia компани татвараа төлөө ажиллаж байна шүү дээ. Google компаниас 1000 инженер бэлтгэж ажиллая. 350% сурагч эхэлж хэлээ. Google-ийн одоо яг одоо гүйцэтгэх захиралтай би уулзсан. Америкт очихдоо уулзсан. Анхудаа Талас Алианыг 34 дэлхийн улсад хэмэл дагуул хөргсөн компани тэзүү боловсруулалт уусаад аюулгүй зөвлөлд дэмжиж одоо их хурл хэлцээрийн оруулах гэдэг ажиллаж байна. Талас Алиана Монголд ирсэн. Макро ерөнхийлөгч, хөрөлсөх ерөнхийлөгч нар гэрээнд нь зурхад одоо хамт байлдсан. Хоёр ерөнхийлөгч манлайл нэмэр болж байна. Анхудаа 10 орны нийлээд торгоны зам инновацийн хабыг Америкийн Сан Франциско, Силикон Вали дээр Казахстан, Кыргызстан гэд хэд хэд 10 улс байгаа. Энийн нэг нь Монгол. Энэ 8 орны 10 орны нэгээр өмнөх жилийн Казахстан улс уулзалтыг тохиролцоод 10 орны нийлээд Силикон Вали дээр манай офис байгаа шүү дээ. Монголчууд ээ 10 орны нэг энд Монголын 8 компани бүртгүүлсэн. 8 компани тэнд одоо ажиллаад явж байна. Тэгэл дэлхийн одоо том том компаниудтай уулзлаа. Сая дээр Арабын нэгдсэн Эмиратад засгийн газрын дээд хэмжээний шагнал авсан шүү дээ. Бид нар ч цахимжилтийн засгийн газрын одоо ажлыг үнэлээд Global Award гэд шагналыг Дубай гардуулсан. Дубайд Эстонд цахимжилтаараа шагнал авсан. Дубайд засгийн газрын дээд хэмжээний шагналыг бүр шаах өөрөө гардуулсан шүү дээ. Тэгээ хиймэл оюуханы яамтай гэрээ хийсэн. Солонгосын хиймэл оюуханы яамтай хийсэн. Казахстантай хийсэн. Монголын Кыргызстан гэхэд тэр Call Pro гэдэг компани хөрөнгө оруулалт татсан байна. Казахстанд Fibo Cloud шилдэг стартап болсон байна. Одоо тэр Ондогийн Сингапур listed компани байна. Дээрээс нь сая Колумб та бие Дубайд уулзаад Колумбийн дижитал сайт нь надад ийм Монголыг авах хилцээрийн одоо хийя гэдэг саналаа дэвшүүлсэн. Тэгээ ийм Монголыг авахын тулд хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй юм билэ. Гадаадын компани лицензэр эзэмшүүлж болно гэдэг хууль одоо заалтыг мэдээлэл технологи үйлдвэрлэлд дэмжих сая өргөн барьсан хуулиар оруулж байгаа. Монгол технологиг гадагш нь нэвтрүүлэх. Тэгэхгүй нь хуулиар хориод байгаа. Төр худалдаа бол хийсэн бол экодыг төр эзэмшнэ гээд. Ий баримтыг сая Казахстанны тэргүүн дэд сайд ирэхдээ бүр санал хэлсэн шүү дээ. Авъя гээд байгаа шүү дээ. Тэгээ энэ гүрч бид нар мөнгө олж болно шүү дээ Монгол ус. Ба тийм бэ. Уулуурхагаар бас худалдах асуудал байж болох юм. Монгол зөндөө сая сайн програмууд байна. Энд нь төр зуучлаад өгье. Тэгээ ийм Монгол дээр компаниудыг онлайнаар бүртгүүлээд хөнгөлтүүд өгөх, грант өгөх тэр мэдээлэл технологи үйлдвэр дэмжих хуулиж одоо их хурл хэлцэж гэж байна шүү дээ. Тэгээ ер нь энэ дэвшил уулуурхагаас мэдлэгийн эдийн засг руу он жилүүд ирж байгаа бох шүү гэж итгэж байгаа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр одоо Монгол улсын хөгжлийг одоо цахимжуулж тэр ирээр зардал цаг хугацаа хэмнэх энэ асуудал дээр бас бодиттой хувь нэмэр оруулж байгаа танд баярлалаа. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцахаар цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч таханд баярлалаа.